Эергээр сэтгэн бодхон. Та юу харж байна вэ? Бараа орж хүчтэй салхи салхилах нэ дээ. Нар шараад маш халуун байх нэ. Яна, хүмүүс амь насаа алдах үү дээ. Модны навчи сунаад нэг л гунигтай байна. Хаач ха мэдхгүй байна. Би маш их айж байна. Хандлага нь бидний сэтгэлийн эрчим хүч юм. Бидний сэтгэлийн эрчим хүчнээ цахилгаан эрчим хүчтэй ижил. Жишээ нь та эерэг хандлагатай байвал эерэг харилцааг бусдаас мэдрэх болно. Хэрв та сөрөг хандлагатай байвал сөрөг харилцааг мэдэрч бусдыг өөрөөсөө түлхэх болно. Хоёулаа нэгэн зэрэг оршин байх боломжгүй шүү дээ. Бүх юм таны харах өнцгөөс шалтгаалж сэтгэлийн өөр өөр мэдрэмж үүсгдэг. Одоо бүгдээрээ өмнөх зургуудаа өөр өнцгөөс харцгаая. Үлдээч гисэн удахгүй нар гарах нэ. Сайхан өдөр болох шинжтэй. Халуунч гисэн сэрүүцэх боломжтой. Байгалийн сайхан тогтоц байна шүү. Эрэг ойрхон харагдаж байгаа учраас хүмүүс аюулаас аврагдах боломжтой. Намар болж налгар сайхан өдрүүд ирлээ. Надад гарах гарц зам байгаа учраас аюулгүй болж итгэл найдвар төрж байна. Аливаа асуудалд эергээр хандсанаар өөрийн зорилгод хүрэх боломжийг бүрдүүлдэг бол сөргөөр хандх нь өөрт олдох бүх боломжуудыг түлхэн хааж байдаг. Мөн таны хандлага тухайн үед нөхцөл байдлыг шийдвэрлэхэд тусалдаг юм. Нэмж хэлэхэд сөрөг стресс нь итгэл найдварыг үгүй болгодогч өчүүхэн итгэл найдвар стрессийг давн туулахд танд туслана гэдгийг санаарай. Хэрв шаарлагтай гэж үзвэл мэрэгжлийн хүмүүсээс тусламж хүсээрэй.